Тэгэхээр энэ орон нутгад аялал жуулчлалын бүтээгдэхүүн гаргах гэд нэлээ их оролдоод байгаа юм. Тэгээ зарим нэг нь бас гайгүй явж байгаа ч юм уу гэж бодоод байгаа. Гэтэл яг энэ ивэнтийг түшиглэж аялал жуулчлалын ха одоо цар хүрээг тэлэх яг тэр үйл ажиллагааны үр дүндээ ашиг орлого нь олж явж байгаа энэ аялал жуулчлалын компаниуд чинь энэ үндэ оролцож байгаа оролцоо нь нэгдүгээр тааруу байна. Хоёрдугаарт тэр улсуудад тодорхой хэмжээний төлбөр мөнгөний төлөхгүй байна уу? Тэгэхээр энүүнийг бид тодорхой эргэцүүлэн зөв зохицуулалт хийх ёстой. Яаж орон нутгуудтайгаа хамтарч ажиллах ёстой? Энэ тэгжвэж яаж энэ аялал жуулчлалыг тогтвортой хөгжүүлэхийн жуулчдынхаа тоог нэмэх итер гэдэг юм чи энэ тэгэл уйлдэн штэ. Орон нутгууд ивент хийхгүй бол наашаагаан чиглэдэг юм бас ховроо яг үннийг хэлэхэд. Тэгээ тийм учраас энүүнийг энэ талаас нь харж хиймээр байна. Дээр нь орон нутгад явагдаж байгаа энэ ивентүүдийг хэн нь үзэж ийм байдлаар илүү хөгжүүлэлт хийвэл зөв юм байна гэдэг тэр зөвлөх үйлчилгээ үзүүлэх юм. Дээр нь тэр зөвлөх үйлчилгээ үзүүлэгдчихсэн тэр ивентүүдийг яг боловсронгуй болгох чиглэл дээр нь наад аялал жуулчлалын санд чинь орон нутагт чинь энэ туур операторууд чинь яаж хамтарч ажиллаж байж том тодорхой хэдэн арга хэмжээтэй болох ёстой юм бэ? Энэ л бидний хамгийн гол зүйл байх ёстой болов уу гэж би ингэж бодоод байгаа. Энэ Улаанбаатар төвийн бүсийн аялал жуулчлалыг нэлээ эрчимтэй хөгжүүлмээр байгаа юм. Цаг хугацааныхаа хувьдч тэр ирж байгаа жуулчдын зардал юуных нь хувьдч тэр энэ бүс нутгийн аялал жуулчлалыг бид сайн хөгжүүлж чадах юм бол нэлээ ахиу ордог олох бололцоо боломжууд байгаа. Тийм учраас энэ бүс нутгийн аялал жуулчлалын маршрут ивентүүдийг их зөв гаргаж ирэх тухай асуудал байгаад байгаа юм болов уу гэж би бодоод байгаа. Энэ наадмыг үзье гэсэн сонирхолтой улсууд маш их захиалга өгдөг. Үздэг стадионых нь хэмжээ багтай плейднэсээ хамаарад болж өгөхгүй байгаа тухай яригдаад байгаа. Тэгвэл тэр наадам цогцлбор гээд энэ баруун хойно нэг бүхэл бүтэн цогцлбор бий болгож байгаа үстэ. Одоо тэнд 7 хоногт нэг өдөрч гэдэг юм уу бэсрэг хэмжээний тим арга хэмжээнүүдийг нээлттэй наадмын нээлтийн арга хэмжээтэй тэгээд залгуулад бүх морь суртай нь гэдэг юм уу ийм байдлаар нь 7 хоногт нэг хийгээд байдаг. Энүүнд энэ аялал жуулчлалын компаниуд чинь ямархуу байдлаар оролцож тэр зардал мөнгөний босгож явах юм мэдээж энийг төр даагаад явахгүй нь ойлгомжтой цэвэр бизнесийн үйл ажиллагаан дээрэл тулгуурлагдаж явах ёстой байх гэж би ингэж бодоод байна. Энэ мэтлэнгээр энэ төвийн бүсийн аялал жуулчлалын хөгжлийн асуудлыг бодмоор байна. Улаанбаатар гэхэд одоо гаднаас ирсэн хурал номондоч ирсэн бай, уралдаан тэмцээнд ч ирсэн бай, аялал жуулчлаар ч ирсэн бай, энэ улсуудад үзүүлдэг тийм маршрут хөтөлбөр гэж байна уу? Аль аль газруудыг автобус нь цуулгаад улсуудаа дагуулж явуулаад үзүүлдэг, тэндээс ямар хэмжээний хураамж төлбөрүүд авдаг, тэр нь буцаад тэр үзүүлж байгаа байгууллагуудаа биднээс тордод сайжруулах гэдэг юм уу? Үзэж харах хэмээн нэмэгдүүлэх хүрээнд чиглүүлэгдэх ёстой юм гэдэг юм уу? Ийм байна уу? Энүүнийг бол бид бас нэлээд хийх ёстой юм шиг гом дэлхийн энэ улс орнууд хотуудыг хараад байхаар зэрэг хот тоторх энэ үзэж хардаг юмаа нэмэгдүүлээд бас ирсэн улсуудыг дан ганц хурал номоор хангаа буцаачдаггүй болтой юм байна. Тийм учраас энүүнийг зөв зохион байгуулж хийх тухай асуудал байх юм уу гэж. Тэгээд би бодоод байгаа. Тэр энэ урлаг спортын том фестивалуудыг гэдэг юм уу наадмуудыг энэ улс орнууд өрсөлдөөд аваад байх юм байдаг. Тэгэхээр зэрэг тэр нэг овоо жоохон орлого олдог улс орноо суртчилдаг байлгүй. Тэгэхээр Монгол тэр тал руугаа энэ төвийн аялал жуулчлалынхаа чиглэлийн нэг гол зорилго болгож авч явах нь зөв юм биш үү? Тодорхой тодорхой арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг мэдээж ихний юм дээр тодорхой байгууламж юмнууд шаардлагатай болох бах. Тэрвнийг зохион байгуулад нэгэнт бий болгоцсон одоо юу гэдгийг спортын ордон гэдэг юм уу тэрнийг тойрсон зочд буудлууд гэдэг юм уу энэ бүх юмнуудаа хийгээд авчих юм бол тэрүүн дээрээ түшгэлсэн мөнгөний орлоготой байх арга хэмжээнүүдийг тасралтгүй хийдэг зохион байгуулалтын арга хэмжээг л хийж байж л энэ тоо юмнууд одоо бас тогтвортой хангагдаж нэлээд гайгүй үр дүнгууд бий гарч ирэх болов уу гэсэн ийм л бодол санаа байгаад байх юм. За дараагийн нэг хэлмээр байгаа зүйл нь тэр дандама аялал жуулчлалын бүс нутаг дотор тэр отоглох цэгийг их тодорхой болгох ёстой, тэр стандарт хангагдах ёстой. Гэхдээ отоглох цэг дээр майхнаа бариад хонж болдог нэг хэсэг талбайг нь гаргаж өгөх хэрэгтэй. Хүн болгон заавал тэр
Жуулчлал